12 жилийн турш тасралтгүй үргэлжилсэн түүхтэй My Club онлайн community-гийн 2018 оны ажил дуусч шинэ онтойгоо залгаж байна. 2018 он бидний тарж ургуулалцсан модтой зэрэгцэн шинэ гишүүдийн маань тоо ч нэмэгдсэн амжилт бүтээлийн жил байлаа. Одоо бидний ургуулахад оролцсон модны тоо 710 мянга гаруй болж 26 газар ургаж байна. Анх ботаникийн цэцэрлэгт хүрээлэнд 15 мод тарин эхэлсэн бид 12 жилийн турш тасралтгүй ийн ажиллаж өнөөдрийг хүрэх байсныг тэр үед цөөхөн хүн төсөөлж байсан байх. Энэ галт бамбар жилээс жилд буухайсаар байна гэдэгт үе үеийн My Club-чууд бид итгэл төгс байна. Энэ жил бид 4 сарын 18-нд ажлаа эхлүүлэн 36 удаа нийт 1836 хүүхэд залуучуудыг үйл ажиллагаанууддаа хамруулж 26 газар ажиллаж 4200 гаруй километр замыг туулж дунджаар 240 цаг ажиллалаа. Үүнийгээ 1836 хүүхдүүдтэй үржүүлэх юм бол учиргүй их тоо гарах байх. Хамгийн хол нь Амрын хувьсгалант хийдэд очиж ажилласан бол хамгийн ойрхон нь шинжлэх ухаан технологийн их сургууль болон Бүгд Найрамдах Ардчилсан Солонгос Ард Улсын элчин сайдын яаманд очиж ажиллажээ. Давхарцсан тоогоор 2865 хүүхдэд хоол, амттан авч өгсөн тооцооны хуудас бас байна. 19 байгууллага хувь хүнээс 4 сая 595 мянган төгрөгийн хандивыг босгожээ. Өглөгийн эзэд та бүхэндээ маш их баярлалаа. Энэ жил хуримтлал багахан байсан тул заримыг нь багш маань хувиасаа ч гаргасан байна. Манай хөлөөгийн брэнд болсон хүүхэд бүхэн хөөрхөн аяныг энэ жил хөл хүндтэй ундрах маань сайхан зохион байгууллаа. Мөн сонгодог урлагийн ивент хөтөлбөрийг идэвхийлэн зохион байгуулсан Эрдэнэ Ану нартаа баярлалаа. Хамгийн гол нь мөнхийн найз, Түнш, Ногоон Ази төрийн бус байгууллагынхандаа маш их баярлалаа. Төмөрсөх эгч ээ та бидний хамгийн сайн найз шүү. Бидний сайхан дурсамж, баяр баясгалан хуваалцах хамгийн том орон зай Ногоон Ази төрийн бус байгууллагынхан болон жил жилд манай хөлөөгийнхөнтэй найрсгаар нөхөрлөдөг сайн дурын ажилтнуудад байдаг юм шүү. Мөн биднийг ажлаа тууштай үргэлжлүүлэхэд тусалсан Mitsubishi корпорацийнхан болон Дэлхийн энхийн их наадам төрийн бус байгууллагынхандаа баярлалаа. Сараа эгч ээ бид танд хайртай. Багш ч бас. Ажил хөдөлмөр гэгээн дурсамжуудын маань салшгүй нэг хэсэг болсон амттай сайхан цовингийн эзэд Пүүжээ эгч болон тэдний гэр бүлийнхэн мөн Онон ахын автобус компанийн хөгжилтэй хүлээцтэй жолооч ах найз нартаа бүгдд нь шинэ оны мэндийг хүргэе. Удахгүй бид 13 дахь жилийнхээ хөдөлмөрийн баатараа өлгээдэн авах гэж байна. Ажил хөдөлмөр, хичээл зүтгэл, дурсамжаар дүүрэн 2018 оныг үдэж нэгэн шинэ хуудас болох 2019 ондоо ихийг бүтээхийн ерөөлийг айлтгая. Бид сая мод руугаа дөхөөд л байна шүү, My Club-чуудаа.